За энэ вакциныг одоо ямар улсаас хичнээн мянган тонн вакцины авсан? Улсын төсвөр хэдийн авсан? Хандвар хэдний ирсэн? Яг нэг тоо ширхгээр нь сайн хэлж өгөөч нэгдүгээр. Хоёрдугаар нь вакцины одоо хууч соц нийгмийн төв Кэнлтийн лабораторийн энэ Оросд байсан. Тэгээд Оросоос одоо вакцины авахгүй байгаа маа яаж байгаа? Европын холбооны Оросын нэг эдэн засгийн хоригтой холбоотой ахуулахгүй байгаагаас зарим улсууд нэг авч байгаа юм байна. Энэ дээр анхаарал одоо засгийн газар онцгой комисс цаашдаа захиалбал энэ Спутник вакцины захиалбал зүгээр байх гэж бодож байна. Яагаад гэвэл энэ зарим вакциныг бол сармэгшингийн вирусээс гаргаж авч байгаа. Зарим нь тэр күний вирусээс гаргаж авч байгаа асуудал байгаа. Энийг бас суудлаад яахгүй бол болохгүй хаа. Нөгөө талаар манад одоо энэ гарч байгаа коронавирус ч одоо аль хэлбэр нь уу? Мутацид орсон хэлбэр байна уу? Тогтоосноо одоо Солонгос руу явуулсан гэж сонссон. Жинхэнэ өсгөшийн одоо тогтоосон болов уу гүйл үү? Энэ талаар асуумаар байна. За дараа нь ПСР аппараттай холбоотой зарим одоо бомбтай аймагуудаар тавигдсан гэтэл одоо реактив энэ тэр нь одоо цоогт оны өтсөн одоо ингээд бүр нэмэгдэх байх гэж бодож байна. Энэ дэр нэг анхаарал бас онцгой комиссийн дээр анхаарахгүй болохгүй юм шиг байна. За энэ коронавигийн үетэй холбоотой зарим эми үн одоо 20-30 хуваар нэмэгдсэн байгаа. Энэ дэр ямар арга хэмжээ авах уу? За хотод одоо гэмтэл суудлын төв их хүүхдийн эрүүл мэндийн төвд одоо корона гарцсан байгаа. Энийг одоо голомтгоод яга зарлахгүй байгаа. Энэ чинь хамгийн эмзэг үлгийн улсад очиж байгаа шүү дээ. Гэмтэлтэй хэвдрийн их хүүхд очиж байгаа. Энэ асуудлаар анхаарал яахгүй болохгүй юм шиг байна. За шатдар сайт хариулъя. За висэн гүшүүний асуултанд Оксфордын AstraZeneca вакциныг энтэг улсаас 150 мянган тунг авч ирсэн. За Sinopharm компани Verocell вакциныг 300 мянган тунг Бүгд Найрамдлын Татард улсын буцалтгүй тусламж. За энэ өмнө төршөөс ирсэн буцалтгүй тусламжийн нийт үнэ өртөг 12 сая долларын буюу нэг бүр нь одоо 40 долларын ийм өртөгтэй вакцин байгаа. Дахиад бид татан авалтаа энэ сарын сүүл эх сарын одоо сүүл хүртэл 900 мянган тунг татан авна. За Спутник вакциныг бол сая тунг татан авна. Эхний ээлжний 300 мянган тунг энэ 4-р сарын ихээр оруулж ирэх ийм төлөвлөгөөтэй гэрээ хэлцэр хултан авах одоо ажиллагаанууд нь явагдаж байгаа. За AstraZeneca вакцины COVAX-ийн шугамар орж ирсэн 14400 тунг бий. Дараагийн ээлжний 21600 тонн 3-р сарын сүүлээр 76600 тонн 800 тонн 4-р сарын сүүлээр Pfizer-ийн 25740 4-р сарын ихээр гээд ингээд хуваар төлөвлөгөөний дагуу олон улсын байгууллагууд хангамж нийлүүлэгчдтэй яриа хэлцээр гэрээ одоо эрх зүйн баримтчгийн өрөөнд өрчлсөн байдлаар өдрүүд нь ингэж тогтсон явж байгаа. За эмийн өсөлтийн талаар бид ер нь бүх төрлийн бараа бүтээгдэхүүний өсөлтийг зохиомол одоо үн хөрөгдөлтийг бий болгохгүй байх тал дээр анхаарч байгаа. Гэхдээ одоо бас ямар шалтгаанаар үн өртөх нь нэмэгдэж байгаа, яг одоо ямар юм төрлийн юм тарай үн өртөх нь нэмэгдсэн гэдэг дээр одоо цааш нь бас ер нь бүх өргөн хэрэглээний бараанс эхлээд бараа бүтээгдэхүүний үнийн судалгаанууд хийгдэж байгаа. Зохиомол үн хөрөгдөлт байхгүй байх тал дээр анхаарч хил гайлаар бүх төрлийн бараа бүтээгдэхүүнүүдийг саадгу нэвтрүүлэх татан авалт тээвэрлэлтэн дээр хүндрэлтэй ас. За цахимаар Батамглан гүшүүн асуулт асууна.